Би ярьчих. Би 3 хоног мөрчин заяа бүх юм мэдчихээ, одоо хэлээрээ та нар Ирж байна. Би ашиг байгаа. Нөө гардаг юм билүү? Өө, ийм арай болсон уу? Аа, харин ээжийг харж байгаарай заяа. Яна. Яа. Та хэнд амь цэцэг өгөх нь вэ? Нэг хүнд. Ямар хүнд? Аа, охин дүүдээ. Хөө, охин дүүдээ цэцэг өгөөд энэ ямар соёлтой залуу вэ? Хөөс, өчигдөр нөгөө бааранд сууг явж байсан охин ч мөн үү? Тийм. Өө зя. Бааранд охин дүүгийнхаа бэлхүүсээр тэвэрчээд ингэж бүжиглэж болдог юм уу чи? Бүжиг заач байсан. Чи баригдчихна заяа. За чи юу амтан? Хэрэгтэй хэлэх үг алга. Би чамайг аймаар өрөвдөж байна аши. Айгу байтаар байгаа юм чи хэлээч. За хэлээч. Нүдний булай. За энэ тар эндээс яваарай. Зүгээрээ тэр хүүхэнтэйгээ яаж ийж байгаа суу заа юу. Зүгээр. Айгу байтаар байгаа. Та яагаад юм бэ? Хэлээч, хэлээч та. Хэлээч. Би ээж хэлээ. Яагаад байгаа юм бэ та нар? Үгүй энэ гэрт аймаар юм болоод байна. Хүргэн ашиг заа юу. Мэдэж байна, мэдэж байна би. Ээж та хэлэлтэй давчи. Хэл хэл. Хэлж байна би. Аль нэгийгээ дундаа хийгээд яагаад байгаа та нар юм? Ялангуяа энэ хэн уриалж яахгүй нэ. Перпендикуляр билүү юу лээ? Пермодын гурвалжин перцлийн билүү? А пернцээс уриалж яахгүй. Юу гоё нэр юу пензлээ багтаа юу вэ? Хэн гэдэг юм чинь? Тэрнээ. Пернцээс за. Яв тэнд би нэг та нарт нэг жоон хоол хүнс бэлтжсэн байгаа. Тэрийг очиод идэж уугаа сууч бай. Будаатай цай муу айн хүүд үлдээгээрэй та нар тэгээ тэрнээ. Ээж. За ойлгож байна ойл. Үгүй чи цаашаа орж бай л даа. Энэ хэн билээ энэ форомбош билүү юу билээ энэ. Сонин нэр зүүх юм. Яаж чадах юм бэ? Болцлогдоод эднэрийн дунд зогсож байна. Хэлж ярих юм байвал надад хэлээд ярина үсттэй юм чи. Юу юугүй тэгэл доош хараа. Ээж таныхаа сэтгэл юм хийчихв дээ би. Би нэг хүнтэй танилцаад гэхдээ би тэрэнд хайргүй. Гэхдээ жоохон хайртай. Гэхдээ юу гэж би ээжийгээ таныг хаяад явах вэ би? Энэ цэцэг мэцэг ч гэсэн хаяж. Яаж байгаа юм бэ миний хөө? Амьд юмыг газарт хаядаг юм шүү дээ. Яах вэ яах вэ? Ээж нь ойлгож байна. Одоо яах вэ тэгээд? Хорвоогийн хууль юм даа. Одоо яах вэ миний хөө? Ээж нь гадардаад л байсан. Миний хүрхэн чинь миний хүүдүүдээс өөрцгүй байсан шүү дээ. Охиноос минь хойш миний хажууд 15 жил байлаа. Мунхан минь тэнгэрээс харж байгаа. Миний ээжийг яаж үхэн авч явна гэдгийг чи. Одоо болоо хүмүүс. Одоо айгуул би зөнөөд үхээд өгнө. Чи тэгээд ер нь яах юм? Би юу гэж ээжийгээ ханих юм бэ би? Яалаа гэдээ хүү. Миний хүү тэгдэггүй. Ээж. Ээж. Миний хүүд ямар гуйгаад өгөх аав ээж байх. Ээж нь хүүдээ очиж тэр охиныг гуйж өгнө яа. Таныг хүмүүс муу хэлэх үү дээ. Яах вэ? Содном чавханд зөнжээ. Хүргэндээ бэр гуйгаад явна лээ гэж яривал ярина биз. Энэ амьдралд чинь ам гарч болдгоо юм байна. Онцгой шиг юм их л байдаг юм байна даа. Ээж нь хүүгээ амьд сэрүүнд гарын ганцханд хөлийн дөрөөнд хүргэж өгнө. Явъя миний хүү хоёр.